нэвтрүүлэг үзэгчтэй NTV-с чухал яриа нэвтрүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. За тэгэхээр он солигт хүмүүч өртөж байна. Тэр тусмаа бас албан байгууллага, төрийн байгууллагууд, хүс компаниуд бол ер нь Монгол улсын эргэн тойронд бас оныхоо үйл ажиллагааг дүгнэх, за тэр тусмаа өөрсдийнх нь тухайн жил юу хийж бүтээв гэдгийг тайлбар тавих цаг мөчүүд бас энэ он солигт хүмүүстэд цуг ирдэг. За бас нэгэн сонирхолтой мэдээлэл миний анхаарлыг татсан юм. Энэ бол сайтуудын нэгдсэн ассоциац болон эргэлтийн хамгийн газар хамтраад одоо энэ сошиал нэтворк ертөнцид байгаа Twitter-чд, блог-чд, Facebook-чд, за тэгээ үндсэн сайтуудын шилдэгийг шалгуулах гэж байна гэсэн мэдээлэл бас сонирхол татсан. Ерөнхийдөө сүүлийн үед сонин хэвлэлүүд бас нэг талаасаа шахагдаж, нөгөө талаас нь сайтууд болон одоо юу гэдэг нь сошиал нэтворк ертөнцийн мэдээллийн хэрэгслүүд маш их хүч тавин орж иж байгаа. За энэ талаар ярилцахаар ер нь энэ ертөнцийн эргэн тойронд юу болж байна, бас энэ номинас болон үйл ажиллагаа нь ямар шиг юм болох гэж байгаа юм бэ, хэнийг шалгуулахын хэн байх юм бэ гэдэг талаар ярилцахаар нийтлж дамжсангийн бол төгийг өөрөө оролцуулж байна. А таны өрөө мэндийг хүргэе. За өрөө мэндийг. Цаг цаваа зарцуулж бас энэ өрөө олсон цагаар нэвтрүүлэлт оролцож байгаа танд бас баярласан илэрхийлье. За. За тэгэхээр чухал ярианы нэвтрүүлэг бол маш олон хүн үздэг. А тэр тусмаа юу гэдэг сошиал нэтворк ертөнцид Twitter, Facebook-ийн орчинд би бас чухал ярианы нэвтрүүлгийн талаар юу ярилцаж байгаа, тэр зүгээр гол нь Twitter-д ямар зочин орж байгааг би байнга зарлаж хэлж өгдөг. Тэргээр ч бас Twitter-ийн эргэн тойрондох жиргээчд бас өөрсдөө санал бодол өгүүлэмжийг хэлж энэ талаараа бас ярилцаж зөвлөдөх нь их байдаг. Тэгэхээр ерэн зүгээр та бас нийтлч хүний хувьд хуучин нийтлэл бичдэг байсан хүн сонин хэвлэл сэтгүүлч гэдэг юм уу те, ингээд нэг нийтлэл хэвлүүлэх гээд явдаг байсан бол та одоо ерөөсөө гэрээсээ өрөөнөөсөө энэ бас шинж тухайн хөгжлийн давуу тал юм уу? Нин сошиал нэтворк ертөнцийн хөгжлийн талаар энэ талаар та бас өөрөө юу гэж бодож байгаагаас яриага эхлэв л дээ. За баярлалаа. Тэгэхээр цахим медиа гэдэг бол бас зөвхөн сошиал биш юм дээ. Тэгэхээр сошиал нийгмийн сүлжээ, ер нь энэ цахим медиа гэдэг шин олон нийтийн мэдээлэл хэрэгслийн төрөл зүйл үнэхээр их олон талаар гэрэл тусгаж байгаа. Их олон одоо харанхуй хонглоодыг нээж өгч байна. Гэрлэр тусгаж нээж өгч. Тэгэхээр хүний өвчин зүйлээс хамаарсан зүйлүүдийг устгаад хүн суртлыг халж явах маш их боломжтой байна. Зүгээр төөрөх, барих гэдэг ингээд хүн суртал, хэл ахуй, авилга асар олон зүйлийг нээж өгөх юм боломжтой. Асар хязгааргүй энэ далаа мэт ийм зүйл юм а гэж ингэж бодож байгаа. Хамгийн гол нь хэл хязгаар гэж юу вэ? Алга байна. Орон зай цаг хугацааны ямар ч одоо цаад бэрхшээл алгууллаа. Дээр нь одоо энэ сэтгүүл зүй гэдэг зүйл нь нэг цөөхөн хүний нэг редакцийн талбар биш. Нийт нийгмийн Монгол улсын хэрэгэн энэ дэлхийн хүн төрөлхтний хинч байсан гэсэн үзэл бодлоо илэрхийлэх. Тэрийг дэлхийн нөгөө бүрэнд байгаа хүнд дамжуулж өгөх болцоо нэгдэж байгаа бол гайхамшигтай. Ийм өөр зүйл байна. Тэгэхээр зарим орн ч гэсэн одоо сэтгүүлч гэдэг үг нэр томьёог бараг хэрэглэхэ болоод дамжуулагч, зохицуулагч, суурьшлагч гэсэн утгатай хөрт хэлж ярьдаг болчихсон байна. Тэгэхээр өнөөдөр iPad-тай, iPhone-тай, гар утастай, Galaxy-тай хүн болгон ямар нэг хэмжээгээр сэтгүүлж байгаа. А дэлхийд дахин болж байгаа томоохон үйл явдал шуугиант мэдээллийн хамгийн анхны сурвалжлагч нар нь сэтгүүлчд гэхээсээ илүү зүгээр жирийн хохрог, жирийн иргэн байгаа. Одоо Москвагийн метронд болсон том дэлбэрэлтийг хүн гар утсаараа авч дээ, солирын сонин хачин үзэгдлүүдийг хүмүүс гар утсаараа машин дотроос авч дээ. Тэгээ энэ нь өнөөдөр CNN юм уу BBC-гэр цацагтаад одоо операторын үүргийг эгэлж ирийн хүн гүйцэтгэж явж байгаагаар бол асар их одоо өргөн цар үрдэ болж байгаа. Ийм том ялгаа байна. За дээр нь нийгмийн санаа бодлыг бүрдүүлж нөлөөлж нөгөө төрийг хянах, нийгмийг танин мэдүүлж гэгэрүүлэх, за дээр нь мэдээ зугаацуулах, тэгээ бодит үннийг мэдээлэх гэсэн энэ дөрвөн том үүргийг бол блогчд, фэйсбүүкчд, твиттерчд маань бас эзэл сэтгүүлчтэйгээ хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр асар их хүчтэй болж байна. Монгол ч гэсэн энэ мэдээллийн технологийн дэвшлийг бол ашиглаад их олон сайтууд борооны дараах мөөг шиг оширлоо. А зөвхөн мэдээ цааштай энэ жижигхэн зах зээл дээрээ төрөлжих, чиглэх дээ өөр өөрийн зах зээлээ одоо шударгаар өрсөлдөж хувааж байр сууриа бэхжүүлэх гэсэн ийм их хэрэгцээ шаардлагууд мэдээж гарч байгаа. А фэйсбүүк дээрсэн одоо юу гэдэг нь Twitter, Facebook байхад нэг их телевиз радио дуудаад ах шаардлахгүй болчихсон хүмүүс их олон байж л одоо камертоны дуучин бол тэгэхэд одоо миний мэдж байгаагаар бараг 200-аад мянган хүнд хүрч байгаа. 200-аад мянган хүн лайк хийлгээд дагуулчихсан зөндөө олон залуучууд байна шүү дээ. Тэр залуучууд маань одоо зарим нь
эхнээсээ Facebook пэйжээр 200 мянган дагуулчаад тэрийгэ компани болгоод бизнес болгоод одоо мөнгө болох хэмжээнд хүрээ явж байгаа бол бас үнэхээр сайхан мэдээнүүд л гэж ойлгочих шүү дээ. Сони ойлголт заримдаа олон интернет сайтууд за тэгээд юу гэдгийг энэ ертөнцид байгаа хүмүүс ингээ харахтаа зэрэг амтны аймаг санаанд ордог. Хүчтэй нь хүчүүдэд дарагдаа жижиг нь ягаад бүр жижиг бүөрэн тэр доогор нь хөөрхөн гүгээд юм уу дамжуулаад тий. Яг амтны аймгийн шалгарлаар явж байгаа юм шиг аяндаа би эхлээд боддог юм бох. Энэ олон сайтууд энэ олон мэдээлэл ирсэд цэгцлэх систем байна. Тий хуульчлах систем байна гэж ойлгож ирсэн бол шалгалууд бас аяндаа явагдаад байгаа шиг тий. Сайн муугаараа жигдрээд. Мэдээж хэлбэр одоо техник технологи гэдэг бол зүгээр хэлбэрийн л асуудал. А тэр хэлбэр гэдэг юм тэр холбооны шугам дээгүүр юу дамжуулах юм? Facebook, Twitter-ыг зүгээр хүний биеэр сурц гэдээ бодох тэр сурцар ямар ч ус гүйх. Тэр Facebook, Twitter-ээ, блогоо, сайтаа хэрхэн яаж хөтөлж ажилуулж байгаа юм? Тэр хэлбэр сувгаа хэрхэн яаж ашиглаж байгаа гэдгээс нэгсэндээ хэлбэр чухал гэхтээ агуулга хамгийн онц чухал нь байгаа. Жишээлбэл одоо Монгол ерөнхийлөгч хэлбэрдэрч тэр олон хүүхдийнхээ гутлаа игнүүлээд тавьсан байгаа зургийг аваад тавихад л тэр өөрөө асар хүний сэтгэлийг хөндөж байгаа, сонирхол татж байгаа юм хэлбэр байгаа хгүй. Тэгэхээр өдөр тутамд Facebook-ээ, Twitter-ээ, блогоо хэрхэн яаж хөтлөх вэ гэдэг бол өөрөө бас үр өгөөчтэй тийм нэг өргөн олон хүмүүс сонирхчихоор хамгийн гол нэг хэрэгтэй хэрэггүй хэрүүл урвал хээсээ илүү заримдаа бас нэг хүний амьдралдаа одоо хэрэглээ зөв шийдвэр гаргачихаар ийм тань мэдүүлсэн, гэгэрүүлсэн Facebook хөтлж байгаа хүмүүс бай. Тэгэхээр өөр өөрийнхөө ажил мэргэжил онцлог сонирхол тэр үг хэлийн найруулга үнсэн мэдсэн зүйлээ устдаа хуваалцж байгаагаар бол асар том ачаал бүгдэлтэй. Аа зүгээр яг хуу мэдээж хөрөг талууд байна. Зарим нэг шог ярианы зүйл биш үү? Твиттерт тэнэг хүн байхгүй, Фэйсбүүкт царай муутай хүн байхгүй. Тэгэхээр зарим талаар бол мэдээж өглөө усад орой болтол одоо твиттерээрээ яаж өрөөс илүү ухаантай харагдах вэ гэж зовж байгаа хүмүүс ч бас байдаг л байна. Тэгэхээр хамгийн гол нь хинтээ юуг яаж хуваалцах вэ гэдэг. Саяхан одоо зүгээр юм гээд нэг сайт нэр бас ийм бичиж байгаа залуучууд бас энэ нийгэмд болж байгаа зүйлийг зүгээр нэг хөмсгөө зангидж уурлаж хүн суртал нүг гэлгээр биш зөвхөн хошин шог талаас нь хар болж байгаа үйл явд баримт нь үнэн бичлэгэн зөвхөн хошин шог дайжинтай дапантай ёж югөөтэй нэг нөхөрсг шог гэж хэлдэг жахаа явуулсан ийм хэлбрээр бичиж хандаж яриаг ийм залуучууд байх ус би тэрэнд нь туслаад бас явж байгаа. Тэгээд тэгэд харж яхад тэр зүгээр юм сайтн дээр нэг ийм мэдээ явж байгаа. Нэг охин Facebook дээр одоогийн Холливуудын кинод Леонардо Ди Каприогийн зургийг гаргаад тавьчаад хүмүүс энэ Леонардогийн Мона Лиза гэдэг дүрийг сайн болсон гэж бодоод идэгин. Би бол Титаникт л хамгийн сайн тоглосон гэж бодог. Нэгэсэндээ одоо сэргэн мандлын үед амьдарч ирсэн Леонардо Ди Винчи гэдэг агуу их суут зураачи Мона Лиза гэдэг алдарт зурганд одоогийн Холливуудын од Леонардо Ди Каприо тоглосон юм шиг тий. 500 жилээр зөрөөд. Тэгэхээр хамаагүй их бас өөрөөс илүү ухаантай харагдах гэж чад бас элдв бүсэн өнгойнд ордог. Тэгээд тэндээс юм мэдээж ухаардаг энэ төргээд ингээд олон сайн сайхан чанар бас бай. Саяхан нэг зураг үзчихсэн. Яс ямар юмны үйлдвэртэй танилцлаа гэсэн тийм зураг бичиг тексттэй хорон доош зургийг миний чинь хурд багтаас уншчихт нэг үйл танилцж байгаа үйлдвэрийг харах гэсэн чинь ингээд өөрхөн зургийг авчихсан. Авцсан бас тэг хаана нь үйлдвэр нь байгаа хаана нь нөгөө юу нь байгаа ч гэдэг юм уу те өөрөө үйлдвэр хоорд орцсон те үйлдвэр нэрийн дараа өөригөө сурталчилсан те ер нь тийм ээ таны ярианы сонгоц зүгээр анзаархад зүр бас тэр Facebook Twitter хуудсын блог хуудсуудын үүлэмжинд нөөрэө тэр хүн дотооддоо хэн байгаа вэ гэдэг хүртэл тийм харуулах нээж илрүүлэх зөвхөн фотоогоор биш те фотоогоор бол яг ихэдээ одоо юу гэдэг хүмүүс бас өөрийгөө харуулах гэж хичээх гэж борлуулах гэж хичээж юм л да. Тэгээд ингээд энэ тухай яриад ирэнгүүт зүгээр ерөнхийдөө монголчуудын интернет хэрэглээх сайн болцсон. А тэгтээ бас монголчууд нийтэд нь хүрч амж байгаа нэг 60 70 орчим мянган хүний хувьд жишээ нь Facebook, Twitter хоёр маань яваад идэг ч юм уу тий. Twitter жишээлбэл нэг 70 мянган орчим мянган яваад. За нийтээ нэг 300 400 мянган хүний хэрэглэж байгаа гэдэг юм уу. Иймэрхүү тоонууд харагдаад байдаг л да. Тэгэхээр та өөр яриа бас энийг хэрэглэдэг хүмүүсийн сонирхлыг татаж болох юм л да. Гэд мэдээллийн чанартай юм хүрэхэд үзэж та охинд болцоогийнхыг одоо бас юу яриулах гэсэн бэ гэхээр мэдээллийн сайтын ассоциац болон ерхэлшин тамгын газар хамтраад сошиал медиа Facebook, Twitter, блог одоо хэрэглэгчдийн ертөнцийн дотор оны шилдгийг
шалруулах юм номинац хийж байгаа юм байна. Тэгээ энэ дээр болохоор юу орхон үсгээ шилдэг мэдээллийн сайт, оны шилдэг нийтлэлийн бодлоготой сайт, дебют сайт, шилдэг төрөлдсөн сайт, оны шилдэг төрийн байгууллагын сайт, орон нутгийн сайт, Facebook page group, шилдэг жиргээч, шилдэг блог, хамгийн үзсэн видео, одоо юу гэдэг нь. За ингээд ийм явж байгаа. Та энэ тухай би ингээд мэдээлэл өгсөн. Та задлаад ингээд яруул. Уу яг мэдээж зүгээр оны бусхан дээр бас нэг талаас бол одоо шилдэг ажилтангүй тий шилдэг өргөмжлөл аваагүй хүн чинь баг олдгоо болчдөг нэг юм автгаарсан талууд мэдээж бид эрийг шууд хэлэх хэрэгтэй. Хоёрдугаарт энэ шин үүсэж байгаа салбар сэтгүүл зүйн цахим медиа салбарт бол одоо амжилттай алдартай хамгийн гол нь энэ төрөө ханах энэ Монгол газар шорон дээр хүний ёсоор хүн шиг амьдрахад нь тийм сэтгэл зүрэх гаргад тусалж байгаа энэ олон олон янзын төрөл сайтууд, блогчд, хувь хүмүүс, байгууллагууд, редакцууд ингэж өсөлж байгаа энэ нь үнэхээр арчилсан шалгуулалт. Энэ нийгмийн хөгжилд хувь хүмүүсийн нөлөө бас нэг нийгмийн иргэн чиглэлтэй. Тэгээ нийгмийн гишүүн нийгмийн хөгжилд том нэмрээ оруулж тэр үг хэлээрээ үзэл бодлоороо тэр хөндөж байгаа сэдвүүдэрээ хүмүүст тусалж байгаа. Одоо шилдэл Facebook, Twitter-ийн залуучууд энэ Улаанбаатар хотод барилгыг барилгын газрыг одоо эмх замбрааггүй болгоод хүний амнаас хүртэл ирсэн асуудал дээр ямар ч ахсаа зөвлөн зохион байгуулжулаа. Хичнээн олон одоо төлөнгийн төвд гэмтсэн, бэрцсэн, янз бүрийн ядарсан зүдэрсэн хүмүүстүүд ямар сайхан хандлага тусламж өргнүүлж байна. Тэгэхээр энэ нийгмийн гишүүд бол энэ санал бодлоо хуваалцах явцдаа бид хоёр одоо харилцан санал бодлоо хуваалцаргаад бас өсөж хөгжих ийм боломж болцоо нээж байгаа. Тэгээ энэ үг хэлэх эрх чөлөөгөө энэ эндрээ бусдын төлөө одоо үр дүндээ ашиглаж байгаа хүмүүсийг хүртэл одоо зөвхөн редакт сайтууд гэсэн одоо нэг гэрчилгээтэй байгууллагуудыг биш хувь хүмүүсийг хүртэл хамруулж байгаагаараа хамгийн их арчилсан өргөн дэлгэр нээлттэй ийм арга хэмжээ болж байгаа юм болоо гэж миний хувьд бол бас их дэмжиж оролцож байгаа. Тэгэхээр юу гэдгийг сэтгүүл зүв одоо хідэн редакт сувчилж авсангүй сэтгүүл зүв буюу одоо энэ үндсэн хуулийн заасан үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх хэрэгчлээгөө хин мэдлж эн тэр үүргээ эрхээ одоо сахин биелүүлж чадчихгаа тэр бүхэн энэ арга хэмжээнд оролцох боломжтой 12 дугаар сарын 10 хүртэл одоо мэдүүлгээ бүглэнэ. Мэдүүлэг гэдэг нь дахиад мэдээж нэг хүн ширээний ард суучаал баахан цаас бичиг аваад цохоол гар үсэх зураг авахгүй мэдээж нөгөө орон цаг хугацааны хязгааргүй онлайн медиа сүлжээгээрээ өргөдөл гомдол мэдүүлгээ өгч авалцаад ингээд явчихараа ч гэсэн бас өөрөө ийм хүн сурталгүй арга хэмжээ шалгуулалт болно шүү гэдэг талаас нь бол би бас дэмжиж байгаа. Онлайн чиглэлээрээ бүтгэж байгаа явч. Яг хүн хүмүүс өөр өөрснөөгөө би шилдэг дүрслэлтийг хэм юм уу? Альсвал энийг өрсөлдүүлэх хэм юм уу? За тэгэд нэмэлт асуулт зөндөл байх. Тийм сайтын асцац өдрөх зөвлөнг гишүүд нэр дэвшүүлж болно. За эсвэл одоо намайг та таныг би нэр дэвшүүлж болно. Эсвэл өөрийгөө нэр дэвшүүл. Энд бол ямар нэгэн цензуур хаалт те элдв одоо юу гэдэг нь шат тамжлага зардал чирэгдэл байхгүй байгаа л өөрөө бас арчилсан ил дод нээлттэй шалгуулалт байх магадлал нь өөрө харагдаж байгаа хэл гэж бодож байгаа шүү дээ тийм. Энд бас нэг сонин юмнууд байна л да. Аа шилдэг төрөлдсөн сайт. Тэ оны шилдэг төрийн байгууллагын сайт. Энэ одоо ямар вэ? За төрийн байгууллагын сайт гэхэр нэг жоохон харин тийм. Адилж байгаа юм шилдэг зүгээр. Агуулгын зөрж байгаа тохиолдлууд байна. Шилдэг зарим нэг төрийн агентлагийн сайт төр би өчтөрхөн өөрөө хүний хувьд ороод үзлээ иргэний хувьд. Тэгэхээр хамгийн сүүлийн шинэ мэдээ нь энэ оны 5 дугаар сарын 4-нд гарсан байх жишээтэй. Одоо бүтэн хагас жил тэр агентлаг ажил хийгүү юм шиг дугаа очив тий. А гítэл зүгээр сайтаар нь дамж ороод зөвшөөрөл, бичиг цаас, баримт гэрчилгээ одоо юу гэдэг тий. Тим зүйлүүд зүгээр сайтаар нь бүртгүүлээл гэрээсээ бүртгүүлээд авчиж болж байгаа ийм үйлчлэгөө үзүүлж байгаа төрийн байгууллагууд байна. Тэгэхээр хамгийн гол нь энэ онлайн медиа хэрэгсэл гэдэг чинь өөрөө олон төмөндөө төрийн байгууллага үйлчлэх нэгсэндээ төмөн олныхоо зарцсан төр байх тэр боломж олцоог бас энэ сайта үнэхээр одоо онлайн энэ мэдээллийн технологи ашиглаж байгаа байгууллагууд бол үүргээ биелүүлэхэд бол хэрэгцээ шаардлагатай үнэхээр дэмжичмээр үйл ажиллагаа бол зөндөө шүү. Одоо шилбэл шударга ёслолын хэрэглэгчийн төлөө газрын сайт руу ороод шууд үргэлж гомлоо гаргаж болж шít. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын сайт руу ороод би өнөөдөр чудраг ус төрөлчийн төлөө газрын сайт руу ороод би өнөөдөр машины сэлбэг авлаа. Одоо үйл болж байна. Машины сэлбэгийн худалдаа 8 их явж байгаа тийм үү. Тэгэхээр би өнөөдөр сэлбэг авлаа.
Тэгээ таарт тохирсонгүй. Нөгөө сэлбэгэн доголдолтой байна. Буцаагаад өгөх гэсэн чинь дэлгүүр байгуулах нь хүлээж авахгүй маа. Би яах ёстой юм бэ гэд асуудлаа шууд шударга өсөлтөө хэрэгжүүлэх төлөө газрын сайт руу биччихээр зөрүүлээд админ нь та ийм юм хуулийн ийм ийм заалтын дагуу 6 сарын дотор буцааж өг, төлсөн мөнгөө буцааж авах хэрэгтэй. Таны гомдлыг бүртгэлээ гэсэн ийм харилцан мэдээлэл урсгал шударга өсөлтийн төлөө газрын сайт дээр өчтөр шилжүүлэл явуулж. Тэгэхээр тэнд нэг Монгол улсын иргэний хохирлыг энэ мэдээллийн технологиор дамжуулаад тэр дор нь барагдуулж чадчихаг бол тэр ажил үргээ биелүүлж байгаа төрлийн байгууллагыг нь урамшуулыг хөхүүлээ алдаршуулыг гэж байгаа болохоос биш. Биелүүлэхгүй байгаа байгууллагууд нь бас давхар утгаар бол сануулга дохоо болж байгаа гэж бас ойлгож болдог. За дээр нь орон нутгийн сайт. Орон нутгийн сайт гэхэр зөвхөн нэг засаг даргын хамгийн газрыг магтан дуулдаг зүйл ерөөсөө биш штэ. Хэдийгээр одоо хязгаарлагдмал хэрэглээтэй ч гэлээ гэсэн тэр Америк, Солонгос, Японд тэр орон нутгийн газар ажиллаж бол ажиллаж амжирч зөндөө бол хүмүүс. Тэр хүмүүс орон нутгийн сайтэр дамжуулаад ээжтэй одоо Мартин амь нэмэнд өргөж болж штэ. Цагаан сараар аавда аз жаргал сайн сайхан бүхний хүсэн өрөөж мэнчилж болж штэ. Наазахын нутаг оронд нь 100 турхан болж байгаа юм уу? Яаж байгаа юм? Малчад нутгийн зон олондоо нэг ганц $200 явуу тусчих юмсан ч гэдэг юм уу? Энэ их олон амьдрал баян асуудал болон учраас энэ их олон одоо төмөн хилтний хооронд нь хэлхэж холбож ажиллаж болох боломжтой бол энэ орон нутгийн сайтууд хүртэл бас байж байгаа. Дээр нь төрийг хянах асуудал мэдээж одоо орон нут сууж байгаа сурвалж сэтгүүлч бол засаг даргаа өдр болгон шүмжлэх болцоо бол одоо танилын өр халуун хүчээр үнэхээр хэцүү байдж шүү. Улаанбаатар байгаа хүмүүс л одоо хараат ус идэх. Яг орон нутгад очиод засаг даргатай өдржөнгөө өдөрт 10 таарлчаа тэгээд өдөрт 10 таарлчаад 11-тэд нь шүмжлэх гэдэг бол бас хүний хувьд бол хэцүү. А тийм нөхцөлд орон нутгийн иргэд зоригтой шаардлага тавьдаг энэ засгийн газар руугаа хэлэх ёстой зүйлээ тэр дор нь хэлж чаддаг байхад энэ сайт онлайн медиа хэрэгсэл гэдэг зүйл чинь өөрөө бас том хүчин зүйл болж. За Facebook, Twitter-ийн хувьд бол нийгмийн тань мэдүүлж, гэгэрүүлж байгаа сайн сайхан зүйлд урайлж байгаа. Гурван хүнийг ч гэсэн, долоо хүнд ч гэсэн ухаарл өгж байгаа. Зүгээр өөрийнхөө гоё зургийг тавьж гэдэг юм уу, өөрөөсөө илүү ухаантай харагдах гэж тэр эндрийг ашиглах гэхээс илүү үзэл бодлоо илэрхийлж байгаа. Жишээлх юм бол хүүсийн тэгш хэрэг. Эмгтээчүүдийн ирэх асуудлыг хөндөж байгаа өчнөн олон эмгтээчүүд байна шүү дээ. Эсвэл энэ ханиад том уу их байгаа энэ өвөл. Ерөөсөө энэ жил дэгдээд байгаа ханиаданд ямар юм хэрэгтэй. Хүүхдээ хизээ унтуулах, яаж эмчлэх гэдгийг фэйсбүүкээрээ заадаг мундаг сайн эмч байна. Тэр эмч бол баг ямар ч эмнэлгээс дутахгүй илүү үйлчлэгээ фэйсбүүкээрээ дамжуулж байгаа. Тэр эмчийн шүтэн биш хэрэгчт нь бол асар болов. Тийм бэл, тийм бэл тэ. Тэгэхээр тэр эмчийг шилвэл яагаад хөхүүлж урамшуулж болтгоо. Тэр хүн эмч хүнийхээ үүргийг биелүүлж одоо тэр хүүхдийн чагнуураа өрхөөр хүн эмчилдэг баг. Өсгөлн зарлж дараа сонгох гэж өсгөлн зарлааг үү, тэ. Чагнуураа барихаараа хүн эмчилдэг баг. Үзгээ барихаараа нийгмийн зүрх сэтгэлийг эмчилж байгаа. Ийм сайхан эмчнэр хүртэл бай. Автын инженерүүд байна. Дугуйгаа яаж сонгох юм? Өвөлд машина хэрхэн бэлтгэх юм? Халтаргаа гулгаан дээр юу анхаарах хэвтэй? Хаашаага өрүүлээ дарж мөшгөл дээр өөрийнхөө мэддэг бүхнээ нийт ард өмдөө харамгүй мэрэгчлээ хуулцчих тий. Солонгос тэгэхэд би одоо нэг тим сайт гарсан 103 мянган мэрэгчлийн хүмүүс янз бүрийн блог хөтэлдэг. Нэг нь кимчи дарах тухай зөвлөгөө өгч явахт нөгөөх нь эмэгтэйчүүд эрэгтэйчүүдээс хэрхэн биеийг хамгаалах тухай зөвлөгөө өгч яддаг. Дандаа тухайн салбартаа хөдөлмөж хэрэгцсэн мэрэгчлийн хүмүүс байд. Тэр хүмүүс блог дээр том том компаниудын зар сурталгаа баанарыг байршуулад бүр 5-6 мянган долларын орлоготой тэтгэврт гарчсан. Зөвхөн кимчи дарах аргаар ажиллаж амьдраад ашиг орлого олоод явж байгаа. Солонгос юм хүртэл байж байгаа хөөх. Тэгэхээр бид нар бол энэ бүхнийг л их сайн ашиглах хэстэн болов гэж бодож байна. Одоо жишээлбэл тойрог дээр нь цас орлоо, халтаргаа гулгаа үүслэх дүүргийн дарга чинь хотогчлт чинь ажиллаа хийхгүй шүү гэдэг их хурлын гишүүн л үгээ твиттерээр нь дамжуулаад одоо өндөр өгчлөлтөө орондоо шууд дамжуулж байна. Энэ дүүргийн дарга энд гэрэл байрлуулна гэсэн чинь байрлуулсангүй гишүүн яг. Гишүүн нь 2 минут дотор дүүргийн даргад бас твиттерээр загнаж байна. Дахиад 5 минутын дараа дүүргийн дараа гэрэл тавьчих. Ингээ 15 минутын дараа харахгүй байсан гудамж гэрэлтэй болж хувирж явах жишээтэй байх. Их хэмжээний цас бороо ороход их хурлын гишүүн нь сонгогчтой хандаад бүгдээрээ аюулгүй бүсээр хэрглэж ат машин унаарэ. Болж өгвөл машина битий юу нь унаарэ. Өөрсдөө анхаарахаасаа гадна үр хүүхэд аав ээжтэй бас хэлээрэй гэд ингээд бие биенийгээ хайрлаж халамжлах анхааруулах болгоомжтуулах одоо тийм зүйл хүртэл Facebook, Twitter-ээр асар урдан дамжиж байгаа. За оны шилдэг блог гэдэг ингэж шилэл эдийн засгийн одоо цагаан толгоноо зааж байгаа.
маркетингийн, харилцааны урлагийн, тийм ээ, тулааны урлагийн, хоол ундны, турах, гоо сайхан, эрүүл мэндийн асар олон хүний амьдралд хамгийн ойрхон хэрэгцээтэй хүний ховь зайг аягуул магадгүй ганцхан үгээрээ өөрчилж чадах ийм болоогуудыг хөтлж байгаа монголчууд маань бас зөндөө байна. Энэ хүмүүсээ л бас улам их нийгэмдээ гэрэлгийгээ тусгаач хэл гэдэг л урам зоригөх гэжл энэ олон янзын номинациудыг л одоо санаачил нэр төвшүүлж байгаа гэж ойлгож бас болж байгаа. Та мэдээ сайтад хамгийн бичиж байгаа миний мэдж байгаа бол энэ хүмүүс мэдээж бодвол одоо төлөсгийн нөлөө өндөр албан тушаалтан хүн л сайтад хамгийн сайт бичиж байгаа хүмүүс. Гэтэл тэр хүний хувийн амьдрал үгэл үйл хэрэг бүгдээ олон төмний өмнө ил байгаа. Үргэж олон төмний ил өмнө ил байлгахтны вебсайт онлайн медиа гэдэг зүйл бол илүү их одоо гэрэл цохиулаад байгаа их үүтэй тийм ээ нээж өгöd байгаа. Зөв саяхан ч биштэй одоо инктоны гүүрэн дээр хүн гүүр давж явж ийн гэж хэлсэн. Гүүр давж яваад машин буцаж иргээд машин төв мөрөлдөж би дотроо бодчихсон байхгүй. За юу яач вэ? Манай мөдөнийх орой олцсон байна тарччихгүй жижигрийн хүн байгаа болов уган зургийг авсан бол их бодвол штэ юм да гүүрэн дээр буцаж иргээд гэл манайхаа авчиж байгаа болов гал бодоо сууж итэл би твиттерээр дөнгөсөө гүүрэн дээр нэг тэнэг хэрэгж байгаад ингээм мөргөлдчихлээ гэж зурсан твиттер ерөөс нэг минутын дараа л бараг гараад ирсэн тий. Энэ нөгөө энэ сошиал энэ одоо интернет ертөнцийн хурд өөр мэдээллийн хурд харагчаад би бодож байсан зүйлтэй телевизийн ерөн сони хөвлийн онгоо болох юм байна да. За телевиз бол авсан дүрсээ өглөө нь гаргадаг ч юм уу тий. Нэг бол тэр оройно гаргадаг ч юм уу. Сонин бол маргааш нь хөвлөж гарч. Тэгвэл 7 хоногийн дараач гардаг юм уу тий. А энэ бол ерөөс нэг минутын асуудал юм байна гэл дотроо бодож байсан. Одоо тэгвэл энэ болгоны шилдэг шалруулна гэдэг бол бас их олон хүнд урам мөгж тий. Олон хүнд бас атархал төрүүлж тий. Олон хүнд бас шаналл өгч ер нь жоохон зөв хийж зөв юм татах хэрэгтэй байш гэдэг бодлыг өсөх болов гэж. Тийм нэг цөөн тийм нэг хязгаарлагдмал хүрээнтэл нэг бие биенээ шагнаа шалгуулад байдаг. Тэр одоо нэг тогтцсон хэв загварыг халаад орхиод ерөөсөө л их өргөн цар хүрээнтэл жирийн иргэн хүн фэйсбүүк хөтлж байгаа. Зүгээр нэг блог хөтлж байгаа. Ард түмэндээ санал бодол, ажил мэргэжлээ үжил бодлоо хуваалцаж хүмүүст гэрэл гээгөө өгж байгаа жирийн нэг сайхан эмч. Зүгээр нэг сайхан залуу магадгүй сая өөрөө ч ярддаг тэр зургийг хамгийн дөрөнд тавиад фэйсбүүкээр тэр эргэлтэнд оруулж байгаа залуучууд энд шагнал авч шалгарч манлайлах боломжтой гэдгээр л үнэхээр гайхамшигтай. Одоо юу гэдэг сая энэ Чингис хааныхаа нэрийг бас хэтэрхий эмх замбараагүй бүх зүйл хэрэгжилж байна гэдэг нэг шүүмжил хэл мэдээлэл хэрэгслээр явлаа шүү. Тэгэд нэг иргэн 3 дугаар оролт явах замд одоо тэр гандангийн дэнжийн орчимд Чингис караоке гэд байж байгаа хаягны зургийг аваад тавьчих жоо. Энэ Чингис караокед юу дуулдаг юм болоо гэсэн тайлбарт. Бас нэг иргэн аль ресторан гэж хэвдэ. Чингисийн шарсан нуруу гэдэг одоо гахаан хоол илүү тагалцаг байгаа. Тэр менюуны зургийг авчихсан. Ингиж нөгөө тэр үнэт зүйлээ их түүхээ энэ иргэд маань тэр Facebook, Twitter-ээр дамжуул хамгаалж авах. Дээр нь зөвхөн төр засгийн өндөр албан тушаалт нэг шүмжлэх тахтай биш. Энэ 3 сая хүн чинь бас дутагдал байх. Нэг хүнд ноогдох дотоодын нийт дутагдлыг 3 гэж бодоход 9 сая дутагдлын улс орн энэ нийгэм энэ ард түмэнд бас байх. Зүгээр баруун дөрүн зам дээр зам төгжрөө гэж хахад нэг өвгөн жипнес бууж ирээд хажуулахаа машины дугуурыг гэгэн цагаан өдөр би цэцмөр орчихж байна. Тэрийг бол нэг Facebook ч авалт тавьсан байна. Энэ одоо хээр талдаа юм уу? Яагаад бусдын идэвхтэй өнгөрөө ингэж би засаад гэгэн цагаан өдөр ингэж зогсож байгаа юм? Гэгэн цагаан өдөр Улаанбаатар хотын гудамжинд хүндрээс зогсож сууж байгаа иргэний зургийг аваад тавьчих жоох. Яагаад иргэн гэхээр шүү. Энэ бол өөрөө бүр нийгмийг цэвэршүүлчих гэлж бодсон. Нийгмийг цэвэршүүл энэ ер нь өөрийнхөө алдаа дутагдлыг олж хараад тэрийгэ цэвэршүүлэхийн төлөө нийгмийн сүлжээгээр хилцэж ярилж чинь гэдэг чинь бас л ирээдүйн ихтгэл найдварын гэрэл гээг тэр зург авч байгаа залуу өөрийнхөө өнөмөрөөр оруулж нэгсэндээ өөрийнхөө гарч хийдэг тусгаж өгч байгаа шүү. Тийм болохоор энэ Facebook, Twitter, блог энэ сайтуудад ажиллаж байгаа сэтгүүл сурвалж бүгдд нь маш их баярлалаа талархаж байгаа шүү. Бүгдээрээ хамтраад хүн суртал хэлэх бол болохгүй зүйлийг бол гэрэл тусгаад устгаад байх юм байна. Энэ болгоны бичиж энэ болгонд анхааралтай үз зургийг авч тавьж явна, өөрөө энийг хөтөлж явна гэж бас нэг талын цаг зав, бас санхүү, тэ? Тий. Интернет хэрэглэн ч гэсэн бие бол сард шинэл интернет хэрэгцээнд хэрэглэн дор хийж 70-80,000 төгрөг төлж байгаа хөөхгүй. Тэ? Тэгэхээр чинь эн чинь бас л нэг санхүү биенийг хэрэгэлсэн хэрэглээг ойр ажил дээр интернет бүх юм байж, компьютер байна, хангалттай байгуулга байж энэ, тэ? Энийг заавал гэрт гудамжинд хэрэглэх гээд ингээд илүү зардал. Гэтэл энэ болгоны чинь бас л нэрэл цаг заваа үржиж, мөнгөө төлж гээ, тэ?
Тэгээд ухаан санаагаа зарцуулж, санаа зовж, нийгмийг өршөөлөх төлөө бодож байгаа залуучуудыг шагин зур. Өчигдөр орой ихэд нэг хөөрхөн тийм юм явж байгааг харлаа л да. Японд байгаа нэг залуу гинэ. Би ингээд аавын ийм дуу, аавын тухай дуу ингээд Японд байна. Аавыг санаж байгаа. Аавын тухай дуу ямар дуу гээд тэр дууг ингээд олоод ингээд компьютерээр үзэх гэсэн чинь ингээд олохгүй байна. Надад туслаачаа гэнгүүт нэг залуу орж ирэв. Чи тэр сайтнаас үздэй гэл. Тэгвэл дараагийн залуу нь орж ирээд яг чиний надад тайгаад байгаа аавын тухай дуу чинь энэ сайтн дээр байж байна. Чи одоо тэгээ нөгөө залуу нь аавга тухай дууг сонсчоод дахиад нэг 5 10 минут дараа баярлалаа найзаа, би ингээд аавтайгаа уулзсан юм шиг боллоо. Тэгээ хоёр монгол залуу газрын хол хил хязгаарыг цаадыг даваад биеиндээ туслаа нэг нь эх орон эцэг ээж аваад сансан тэр сэтгэлээ дэвтээгээд сууж байгаа байхгүй. Тэгээ ингээд бодохоор бол энэ их нийгмийн ачаал бүлгийн бүгдийг ингээд олж хараад ярих болцоо бол байхгүй. Энэ асар их том өргөн утга агуулгатай зүйл байгаа. Тэгээ мэдээллийн сайтаа асцаач тэр бүхнийг олж хараад нэг хязгаарлагдмал биш. Ёстой нэг хил хязгааргүй энэ салбарын онцлогийг тусгасаад тусгаад хувь хүн жирийн хүн хүртэл оролцох боломж олцоо. Олгож байгаа ийм арга хэмжээ. Шалгуулах нөхцөл бас ямар байх вэ? За энэ номнаас тус бүрт 3 нэр дэвшигчийг шалгуулж аавна гэдэг. 3-аасаа нэгийг шалгуулах юм уу? 1 2 3 даор байрлуулах юм уу? За яг тэр нарийн одоо тоолуур, шалгуур, шүүлтүрийн нь би одоо яг өнөөдрийн нөхцөлийг сайн мэдэхгүй. Ямар ч байсан хин ч одоо нэр дэвшүүлэх хэрэгтэй. Тэргүүрээ арчсан ил тод нээлттэй. А мэдээж энэ сайтын асцаа цөвдөх зүйлийн гишүүд саналаа өгнө. За дээр нь одоо мэрэгжлийн нийгмийн бас оюун санааны одоо лидер болсон хүмүүсийн саналуудыг тусгаж авах. Тэргээр одоо бас энэ шалгуур шүүлтүүрээх шударга байх талаас нь хамтнаа гэдгийг бол харин бас ямар ч үсэн 3 нэр дэвшчин ирснийхээ дараа бол 250 хүн зааланд байж байгаа. Тэнтийнхээ бусад нэр дэвшчтэйгээ саналаар нэг ялгчаа зааланд байгаа хүмүүс гэдэг чинь зүгээр нэг одоо бас шилдэг үйлдсэн байна шүү. Ян зүрийн шилдэг ажил мэрэгжлийн ян зүрийн нийгмийн санаа бодлыг төлөөлөх чадамжтай хүмүүс тэр зааланд цуглаж. Тэр зааланд цуглаж байгаа хүмүүс тэр дорно одоо нэр дэвшигчдэд саналаа өгнө гэдгээр бол бас одоо юу гэдэг нэг сонгуулийн арчил гэдэг шиг бас иймэрхүү шударга шалгуур шүүлтүүрийг сайтаас цацсах бодож байгаа. Тэргээр бол бас интерактив амьд ийм шалгуур байна. Ер нь сайтын энэ онлайн медиагийн нэг онцлог бол оншигчдтайгаа үзэгчдтэйгээ байнгын мэд эргэх холбоонд 24 цагийн туршид оршиж байгаагаар бас давуу талтай байгаа шүү дээ. Телевиз ч юм уу одоо юу ч вэ сонж сэтгүүл бол тэр дороо ингээд сэтгүүлийнх нь болон дээр нь буцаагаад бичингүүд редакцт нь ирэхгүй шүү дээ. Тэгэхээр юу гэдэг одоо энэ телевиз, радио, сайт гэсэн одоо энэ мэдээллийн технологи ашигласан хэрэгслүүд бүгдээрээ одоо уншигч үзэгчтэйгээ танаа телевиз гэсэн ингээд байнга харилцаж холбогдож шүү дээ. Тэгэхээр тийм давуу тал бас энэ дижитал мэдээллийн технологийн 900-д байгаа шүү. Тэрийг энэ шалгалгуулт дээр бас ашиглах юм байна лээ гэдэг. Өөртөө охин чуларын төлөвлөж дугаарыг хүлээ авч үзэж байна. За тэгэхээр ямар ч үсэн одоо юу гэдэг интернет ертөнцид нэлээ мөг төргөө цаг цаваа зарцуулдаг хүмүүс бол энэ удаад бас өөрийнхөө юу хийсэн, юу хийж өнгөрсөн, энэ маань шилдэг сайн байна уу, гүү байна уу гэх талаар бас нэг анхаарч харж үзэхэд тэгээд өөрийгөө шалгуултанд оруулахд бас боломж нэгдэж байгаа байна. За тэгээд төр шилдэг сайтуудыг шалгуулах юм байна. Төрийн байгууллагын сайт, орон нутгийн сайтууд, Facebook page болон группууд шилдэг жиргэж Facebook чин шилдэг блогч хамгийн их үзсэн видео бас байгаа юм байна тийм энэ бас сонирхолтой байж байгаа. За сайтуудад хамгийн их бичигдсэн хүн гээд нөгөө сайтуудын оддуудыг бас шалгуулах юм байна. Хууч нар бол Хэвлэлийн Баатар тийм Хэвлэлийн Баатар нэг од ус ирэх юм байна тийм. За тэгэд иймэрхүү маягаар шалгуулдаад номинас бүрт 3 нэр дэвшигчийг шалгуулж аваад тэгээ 3 нэр дэвшигч нь зааланд ирж байгаа 250 л болох юм байна. 3 тийм 250 л болоод тэгээ 250 л болоод нөгөө 3-3-аас нэг нэг нь 250 нэг саналаар энэ нэг ууг нь их л арчилсан их л одоо айтаага хөвлөр шиг санагдаад байна. Ер нь газар дээр нь шулуун хийхгүй тийм. Би одоо шилэн тэрнтэй яриад тэр дараагаар хойно наатанд доо шалруулчих боломж байхгүй ашир өөрөө ирэхгүй бол тэгээд боломж байхгүй болчих юм шиг. Ялангуяа сүүлийн үед нэг өргөмжлөлт шалгуулалтын нэр үнд унж байгаа нөхцөлд шалгуулалт нь шударга байх нь их онц чухал байгаа юм тийм ээ. Тийм байна. За тэгээд бүртгэлийг 2013 оны 12 сарын 2-ноос 10-ны хооронд онлайнаар хүлээж явнаа гэж байна. Тэгэхээр энэ сайтд би ассоциац мэдээлэлээс ассоциац болон бүртгэл явуулж байгаа сайтууд бас байгаа байлгүй тий. Тий энэ онлайн медиа гэдэг энэ сайтын ассоциацийн өөр хэн сайт байгаа. За тэгээд сайтын ассоциацийн гишүүн сайтуудаар бас дамжуулаад хандаж болно. Тэгээд нэрээ дэвшүүлчлээ 10 хүртэл тийм ээ 10-аас 15-ны хооронд уншигчт нь
саналаа өгнө шүү дээ. Уншигчдийн саналаар нэг 3 нэр төвшин чинь хамгийн их санал авсан 3 нэр төвш шалгараад арга хэмжээ 19-нд болно. 19-ний арга хэмжээнд дэр яваад очив. Тэр арга хэмжээнд оролцож байгаа хүн төцөчдөд энэ нийгмийн одоо янз бүрийн хэсэг бүлэг давхраг төлөөлсөн оюунлаг сэгэнлэг тэр 250 хүн нүүр нүрээ харж гад нүд нүднээ ширтэж гад таавал үнэхээр шилдэг блогч юм байна. Танах бол хамгийн шилдэг төрөлжин сайт байна. Танах бол үнэхээр төрөө байгуулах дундаа сайтаа хамгийн сайн эрхлэн хөтлж явуулж байна гэдэг тэр саналаа өгөөд явчихарал илүү арчсан байна л да. Тийм ээ. За оххой нэвтрүүлгийн цөөх хэдэн минут үлдсэн. Таны хой хүн далруулж юм. Та сүүлийн үед ямар уран бүтээл дээр ажиллаж байна? Нэг хэсэг жоох алга болсон юм шиг. Нэг хэсэг таных юм ингэж яваад байдаг заримдаа. Заримдаа айгу чимиг үйлчлэл нэг гарч ихээр чаар шуугуулал юм уу чимэл ал яваад байдаг. Юу нэ амьдрал өөрөө нэг тийм штэ. Нэгэн жиг тэмлэлэр одоо моторынхаа дээд хүчин чадлаар ажиллах юм техник хүртэл өвдөрдөг. Тийм болохоор энэ маркетингийн хуулиар чинь олон нийтийн харилцааны зүй тогт энэ улс төрт ч гэсэн ер нь бол альвэ зүйл бол одоо завсарлагтай, унал босолттой, өгсөлт бууралттай ингэж явж иж амьдрал өөрөө тэгж амьд ирүүл сарвал үргэлж жилдэг. Тэгээ бид яг өнгөрсөн жил ойр мөддөө бас гаргаагүй ийм олон хүний хүч болцоогоор Ануатан Түүхэн Уран сайхны киноны продюсераар ажиллалаа. Сайхан сэтгэл хүмүүс хөрөнгө мөнгөг цуглуулж уран бүтээлчтэй дамжуулж олголоо. Тэгээ яг тэр цаа нь уран бүтээлч ямар санаа гэсэн гэхээр энэ манай нэг аймаг сумаараа жалгадаа өөрө дэндүүх талцсан муудалцаж байдаг түүхэн уншигаар дандаа Монголыг монголоор нь талцсан хуваалгаж нэгийн нэгүүгээр нь алгуул талгуулж устгаж иржсэн дүгт. Тэгээ өнөөдөр хотын хөдөөгийн, солонгосын, Японых тийм ээ, уусыг халахих гэж хүртэл ингэж энэ цөөхөн монголчууд хоорондоо муудалж байгааг эсрэг халах хоёр дадлахын монгол шүү гэсэн ийм санаа. Төвшөс уран бүтээлч. За энэ үл өч гэдрийн асуудал. Тэгэхээр яг иймэрхүү үзэл санаага одоо улам лавшруулж баттгсан. Бас уран бүтээл дээр ажиллах бодолтой байгаа. Хамгийн гол нь энэ өчигдрийн үүх түүхээр хий цээжэд илдэж тэ Чингис караоке гэж байгуулж ашиглаж амьдраад байхтай биш. Хамгийн гол нь юугийн суралцахын өнөөдөр ямар менежменттэй бизнестэй компанида тэр өчигдрийн түүхээс юугийн ашиглаж хэрэглэх юм бэ гэдэг талаас нь ухаар сэхэрл өгсөн. Нэгэнтээ тэр нэг зөвхөн үеэмнэрийн яриад ойлгоод байгаа юм шиг тэр өчигдрийн үүх түүхийг өнөөдрийн залуучууд түүхтүүдэд нэг сонирхолтой айтайхан анхаарлын татсан байдлаар өгч гэмсэн гэсэн нэг юм уран бүтээл чинь. Одоо хүсэл мөрөөдөл байна. За хоёрт нь энэ нийгмээ бас нэг цэвэршүүлэх, магадгүй тэр ичээх, жаахан жигшээх байдлаар энэ нийгмийнхаа болох болохгүй зүйлийг бас нэг уудалж илчилж хөндий гэсэн бодол байна. Нэгэсэндөө социализм үед соёлын нэгдүгээр товтлогоо яваад өрнөж гэсэн бидний ээж аав өвөөмэйг үед 7 хоногт ядаж нэг удаа усанд ордог болчихсон. Гэтэл өнөөдөр капитализм үед бас соёлын хоёрдугаар товтлогоо хэрэгтэй байна. Нэгэсэндөө өнөөдөр 7 хоногт нэг удаа усанд ордог байдал бол хасрагдсан. Өнөөдөр тэр гудамжинд бие засж байгаа, сүлсээ хайж байгаа, тий, 9 мусын одоо хоцрогцсон бурангуй зүйл хөөрч ярьж байгаа энэ бүх зүйлийг дээр бол одоо шилбэл бас одоо нэг их тийм араа алгатаад байхгүй. Ар түмэн гэдэг нэрнээс бас айшанда одоо зөвхөн нэг хэдэн цөөн устөрчдөг шүмлээд байхаас илүү бас бидэнд бүгдээрэнд нь байгаа нийтлэг дотогдлыг бас олж хараад тэрийгээ зас залруулахын төлөө бас энэ хошин шог урлагийг одоо ашиглая. Хошин шог урлагаар бас нилийн хичээлээ гэж бодож байгаа. Хошин шог урлаг гэдэг бол зөвхөн нэг хадам ээж, нэг ирүүлжүүлэхийн цагдаа, нэг хоёрын хооронд, гурийн дунд нэг нууц хамрагдгаа гуруулаа, дурлын гуруулжин болсон эрэгтэй хүн, эмэгтэй хүний хувьс өмсч нүүр амаа одоо морч хилгэж, хорч хилгэж явхаар ингээл нэг цаалны инээдэг иймэрхүү одоо цэцэрлэг яйзлийн хүүхдийн инээдэмнэс манай нэг юм бас цаашдаа салаад бас нэг нийгмийн зөвшөөрөх гэсэн арай смарт ухаалаг тим хошин шог одоо бас энэ улс оронд бас инээх, ичих явцтай бас энэ нийгмийн хог шарыг цэвэрлэж явдаг ийм зүйл тогтол руу бас өөрийн хувийн нэмрээ оруулж ажиллана гэсэн иймэрхүү бодлоготой. Шок бичлэг рүү орох гээд байна уу? Бүр уран бүтээл рүү орох гээд байна. Ер нь хошин шог одоо энэ филотон, памфлет, энэ хошин шог төрөл зүйлээр бас нилээх юмнууд хийя гэсэн ийм хүсэл мөрөөдөл бол байх. За тэгэхээр устдаа хүн чухал арай төрлийн ээлж дугаарыг хүлээн авч үзлээ. Манай өнөөдрийн зочноор нийтлэл зөвхөл дамдын сүрэнгийн болд хуйг өрөдөн орслоо устдаа хүн чухал арай төрлийн хүлээн авч үзсэнд баярлалаа. Таны цааш ажил өндөр амжилт. За баярлалаа. За амжилт.